Тохой үндэсний их баяр наадамд зориулан зуны мэдээ сонин их зохиолч Дашдоржийн Нацагдоржийн 20 дугаар зууны манлай шүлэг "Миний нутгийг" төлөлөөлж байна. Хэнтий хангайн соёны өндөр сайхан нуруунууд, хойд зүгийн чимэг болсон ой хөвчийн уулнууд, нэгэн шарга намны өргөн их говьуд, өмнө зүгийн манлай болсон элсэн манхан далайнууд. Энэ бол миний төрсөн нутаг, Монголын сайхан ороо. Тэрлэн онон туулын томлог ариун мөрнүүд, хотол олны эм болсон горих болог аршаанууд, хөвсгөл уус өөрийн гүн цэнхэр нуурууд, хүн малын ундаа болсон тойрон бүрд уснууд, энэ бол миний төрсөн нутаг, Монголын сайхан ороо. Орхон сэлэнг хөхийн он сайхан голууд, уурхай баялгийн ох болсон олон уул таваанууд, хуучин хөшөө дурсгал хот балгадын суурьуд, хол газраан очсон харгуй дардам замууд, энэ бол миний төрсөн нутаг, Монголын сайхан орон. Холих газраас гялалзсан цас өндөр хайрхнууд, хөх тэнгэр цэлмсэн хөдөө хээр цайдмууд, холын бараа харагдсан ноён шувх саридгууд, хүний сэтгэл тэнийсэн уудам амьсгал талууд, энэ бол миний төрсөн нутаг, Монголын сайхан орон. Хангай говийн хооронд халахын удам нутаг, хар баг наснаас хөндлөн гол давхисан газар, гөрөө сараатан авалсан урт урт шилүүд, хөлөг мөрөн уралдсан хөндий сайхан хоолойнууд, энэ бол миний төрсөн нутаг, Монголын сайхан орон. Салхины үзүүрт найгсан соргог нарийн ногоотой, саруул талд яралдсан сонин янзын зэрэглээтэй, сайн эрс цугласан байц бэрх газартай, сүлд тахилга үлэрсэн сүмбэр их овоотой. Энэ бол миний төрсөн нутаг, Монголын сайхан орон. Нарийн өвс ургасан малын сайхан бэлчээртэй, нааш цааш шүлдсэн тэнгэр сайхан нуруутай, 4 цагийн улиралд дураараа нүүх нутагтай, 5 зүйлийн тарианы хөрш шороо газартай. Энэ бол миний төрсөн нутаг, Монголын сайхан ороо. Өдгийн сайхан ууланд өвгдийг тавьсан газар, үр ач хүүхдийн үржиж өссөн орон, таван хушуу мал дүүрэн бэлдсэн нутаг, Монгол хүмүүн бидний сэтгэлийн сорсон орон. Энэ бол миний төрсөн нутаг, Монголын сайхан орон. Өвлийн тасгийн цагт засан мөсөн бүрхээд болор шилийн өнгө гялтганаж гэлэлдсэн орон. Зуны найртай улиралд цэцэг навчин дэлгэрээд жигүүртэн шуван холоос ирж гангар гунгар донгоцсон орон. Энэ бол миний төрсөн нутаг, Монголын сайхан орон. Алтай хянган завсрын дор атар баялаг орон, аав ээжийн минь оршсон аштын заяасан нутаг, алтан нарны туяанд энхчин тогтсон орон, мундан сарны гэрэлдээ мөнхчин ялцсан газар. Энэ бол миний төрсөн нутаг, Монголын сайхан орон. Нүс сүнүгийн үеэс хөгшөд өвгдийн нутаг, хөх Монголын цагт хүчрхэг болсон орон, он он дэдэшиж олон жил дассан нутаг, одоогийн шинэ Монголын улаан туг бүргсэн нутаг. Энэ бол миний төрсөн нутаг, Монголын сайхан орон. Өссөн төрсөн бидний үндсэн хайртай нутаг, өрөлзөгч тайсан эрвээс өтөр өшиглөн хөөн. Хувьтай энэ орондоо хувьсгал улсаа мандуулж хайчийн шинэ ертөнцийн үнэтэй баяг байгуулъя. Энэ бол миний төрсөн нутаг, Монголын сайхан орон. Монголын шинэ үеийн уран зохиолыг үндэслэгч, Монголын сонгодог зохиолч Дашдоржийн Нацагдоржийн зууны манлай шүлэг "Миний нутгийг" уншиж хамтран ажилласан та бүхэнд талархал илэрхийлье.